180 гаруй үйлчилгээг цахим системээр дамжуулан үзүүлэх боломжийг үрдүүлсэн байна. Дөрвөн байгууллагын хувьд цахим шилжилт хийснээр бичиг хэрэг шуудангийн зардлыг жил бүр 10 тэрбум төгрөгөөр хэмнэх, иргэдийн хувьд 3.7 тэрбум төгрөгийн хэмнэлт гарах боломжтой гэсэн тооцоог олонх байгууллагууд гаргасан байна. Энэ удаа төрийн зарим байгууллага болон үүрэн телефоны операторууд үндэсний цахим үйлчилгээний системд нэгдэж байгаагаа мэдээлдэг байна. Төрийн үйлчилгээ цахим хэлбэр шилжснээр бид нар дунджаар 1 цаг 30 минут одоо аль нэг үйлчилгээг авах дунджаар өнөөдөр Монгол улс зарцуулж байгаа. За үүнийг бид нар гар утснаасаа юм уу эсвэл компьютер дээрээс 5 минутын дотор авах юм одоо боломж бүрдэнэ гэж ойлгож байна. За энэ бол одоо маш их цагийг хэмнэн. За мөн одоо авилгал үүсч байгаа төрийн албаны хүн суртал, за мөн оронтооны давхцлыг хэмнэж цалингийн зардал болон цаасны одоо хэрэглээвэл Энэ спорт замун одоо иргэдийн за бухимдал замун одоо төрийн хүн суртлын чирэгдэл замун иргэний цаг хэмнэлтэн зөв шүү наа. Манай корпорацийн хувьд цахим шилжилтийг нэн тэргүүний зорилттой болгон ажиллаж байна. Бидний зорилт засгийн газрын хөтөлбөртөө нийцж байгаа юм. Тиймээс корпорацийн инженер технологийн ажилтнууд харилцаа холбоо мэдээлэл технологийн газартаа өнгөрсөн 2 дугаар сараас эхлэн хамтран ажиллаж цахим үйлчилгээний холбогдох системийг бүрдүүллээ гэж Мобиком корпорацийн эрхлэгч Захирал Мацуя Хамада хэлж байна. Засгийн газрын хувьд цахим шилжилт хийхдээ олгогдсон өгөгдөл хамгаалах, мөн мэдээллийн аюулгүй байдлыг хангах хууль болон төрийн цахим хэрэглээний тухай хуулийн төслүүдийг боловсруулж эхэлсэн ба тухайн хуулийн төслүүдийг улсын хурлд өргөн мэдүүлэх юм. За олон улсын туршлагаарвал улс орнууд цахим шилжилт хийхэд дунджаар 5-7 жилийн хугацаа шаарддаг байна. Thank you.